Орой мэнд хөрөг үзэгчдээ MBC News мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхны хөл авчсан нь. Аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын нээлттэй хаалганы өдрийн хүрээнд иргэдэд хууль эрх зүйн мэдээлэл өглөө. Мөнгө усны хор хөнөөлөл болон түүнээс хэрхэн сэргийлэх талаар эрүүл мэндийн газраас зөвлөмж өргөж байна. Хөтөлбөрийн дээд сургууль ба хөгжлийн чиг хандлах сэдвүүд эрдэм шинжилгээний бахуурлал боллоо. Сүрэг үрэдийн төлөө хамтдаа зөвлөлт хөлдсөллөө. Ачаа тээвэрлэлт нэгц арга хэмжээ өргөлжилж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг одоо хүргэе. Эхний мэдээлэл хүргэе. Аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хурлын нээлттэй хаалганы өдөр өргөлжилж байна. Тус арга хэмжээний хүрээнд 12 багийн иргэдэд нутгийн өөрө удирдах байгууллагын талаарх ойлголтыг өгөхөөс гадна шинээр батлагдсан хууль тогтоомжуудын талаарх мэдээллийг өгч ажилласан байна. Ард иргэд төрийн бодлого шийдвэр тусгах санал болгоо илэрхийлэх хамгийн анхны шатны нэгж бол багийн иргэдийн нийтийн хурал юм а. Үүнээс гадна багийн иргэдийн нийтийн хурлаараа тухайн амьдарч байгаа багийнхаа хөгжил тулгамдж байгаа асуудал зэрэг чухал зүйлүүдээр санал болгоо солилцож цаашлаад тухайн санал сумын иргэдийн төлөөлөгчдийн хуралд хүрэх ёстой. Энэ бол төрийн шат дамжлага юм. Тэгвэл иргэд багийн иргэдийн нийтийн хурлын ач холбогдлыг мэддэггүй хуралдаа оролцох итвэх сул байсаар байна. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2017 онд иргэдийн дунд судалгаа явуулахад 7 багийн иргэдийн нийтийн хуралд огт очиж үзээгүй, 2 нь хаяа суудаг, 1 хүн л тогтмол суудаг гэсэн судалгаа гарчээ. Тэгвэл энэхүү судалгаан дээр үндэслэл нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал нээлттэй хаалганы өдрийг өөрөөс байдлаар зохион байгуулж байна. Үүнд Улаангом сумын 12 багийн иргэдэд орнотгийн өрөө үдирдах байгууллагын талаарх ойлголтыг өгч, багийн иргэдийн нийтийн хурлын ач холбогдлын талаар танилцууллаа. Мөн шинээр батлагдсан иргэдийн хуулийн зөрчлийн тухай хууль, гэр бүлийн хүчирхэлтэй дэмжих тухай хуулиудын талаар мэдээлэл өглөө. Нутгийн өрөө үдирдах байгууллагын одоо хамгийн анхны шатны хэлбэр болсон энэ багийн иргэдийн нийтийн хурлын ач холбогдлыг сайжруулах талаар аймгийн хурлаас бас анхаарч ажиллаж байна. За мөн энэ багийн иргэдийн нийтийн хурлын дарга тэргүүлэгчид, за сумын төлөөлөгч, аймгийн төлөөлөгч нар энэ үйл ажиллагаанд одоо зохион байгуулалтын хувьд оролцож байна. Тэгээ ер нь цаашд бол баг дээр иргэн одоо өрх гэр бүл дээр одоо гарч байгаа одоо хууль эрх зүйн асуудлууд байна. Гэр бүлийн хүчирхэллийн асуудал байна. За энэ гэр бүлийн хүчирхэлтэй холбоотой, за энэ хог хаягдлалтай холбоотой яг иргэдийн дунд нэрэгдээд байгаа зүйлийг бол ердөөс хаана ярих вэ гэвэл ердөөсөө багийн иргэдийн нийтийн хурал дээр л ярих ёстой гэдэг иргэдэд ойлгуулж өгч байгаа юм. А тэгээд бас иргэдийн дунд хууль эрх зүйн мэдлэг бас томс байгаа нь бас нодин жил хийсэн судалгаануудаас харагдсан. Тэгээд энэ нээлттэй хаалганы өдрөө бид нэр зөрчлийн тухай хууль, за мөн иргэвийн хуульд одоо орсон шинжилтүүд, за дээр нь гэр бүлийн хүчирхэлтэй тэмцэх тухай хуулийн талаар энэ иргэдэд авчирч одоо мэдээллийг бас өгч байна. Тэгээд бас дараа нь энэ цаашид нутгийн өрөө үдирдах байгууллага болсон энэ баг иргэдийн нийтийн хурал, сумын одоо иргэдийн төлөөлөгчдийн хурал, за хурлын төлөөлөгч нар нь хоорондоо яаж уялдаж иргэдийнхээ энэ хүслээр мэлцэл дуу хоолойг энэ аймаг орн нутгийн бодлого шийдвэрт хэрхэн тусах вэ гэдэг талаар бас санал бодлоо солилцож ийм хэлэлцүүлэг зохион байгуулж ингэж явж байна. Иргэд багийн иргэдийн нийтийн хуралдаа идэвхтэй сууж санал бодоо илэрхийлснээр багийн иргэдийн нийтийн хуралаас гарсан иргэдийн санал сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөд хүрч цаашлаад сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчийн тухайн тооргоо сонгогдсон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдөө иргэдийн саналыг хөргүүлснээр тухайн иргэдийн санал аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар гарах бодлого шийдвэрт тусгагдаж ажил хэрэг болох учиртай. Иймээс багийн иргэдийн нийтийн хуралдаа идэвхтэй оролцож хуулиар олгогдсон эрхээ эдлэх нь зүйтэй юм. Дараагийн мэдээ. Он гарсаар манай аймагт 3 удаагийн мөнгөн ус алдсан хэрэг гараад байна. Үүнтэй холбоотойгоор аймгийн эрүүл мэндийн газраас мөнгөн усны хордлогын үеийн хариу арга хэмжээний талаар зөвлөмж гаргаж иргэдэд мэдээлэл өглөө. Цогцлбор 1-р сургуулийн бага сургуульд мөнгө ус алдагдсантай холбоотойгоор нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвөөс мөнгө усны хордлогын үеийн хариу арга хэмжээний зөвлөмж ирүүлжээ. Мөнгө усанд хордсон үед мөнгө усны их үсвэрийг тогтоож, хол байлгах, мөнгө ус алдагдсан газар болон мөнгө устай харьцах зайлшгүй тохиолдолд хувийн хамгаалалт хэрэгсэл маск, бээлийн өмсөх, цэвэрлэгт хэрэгсэн бээлий болон бусад материалуудыг гэлгруутанд хийж лацдаж хаягдлаа аюулгүй ажиллагааны дүрмийг мөрдөж ажиллах шаардлагатай юм байна. Мөн мөнгө усыг химийн бодис хадгалдаг зориултын саманд агааржуулж сайтөөрөнд хадгалах гих мэдчлэн арга хэмжээг авдаг байна. Зөвхөн ингэдэг нөгөө энэ саяны тохиолдол хэлтгүй бодоод халууны шил хагардаг ч юм уу те. Иймэрхүү эрсдэл гараад тэрэндээ ингэдэг өртгөр болвол энийг бол айлгуулах нөгөө нэг
одоо жишээл халуун ус шил хаагаад ингээд мөнгөн ус нь ингээд одоо гэрт ингээд тархсан байхад бол энийг бол хувийн хамгаалах хэрэгслээ одоо маск биелэг өмсөд цэвэрлэн цэвэрлэгэнд хэрэгсэлтэн тэр шүүр одоо бусад тэр эд материалыг гэлгэр уутанд хийж ингэж нөгөө битүүмжлэх ёстой гэж байгаа. За тэгэхэд тэр нөгөө тоосрогчор бол хэзээж соруулж болохгүй. За тэгэд мөнгө усар бохирдсан ингээд эд зүйл байх юм бол тэрийг шатааж бас хэзээж болохгүй. Шатаагаар нөгөө илүү хорт хиймийн нэгдэл үүсдэг учраас шатааж болохгүй. За тэгэд зай завсар ихтэй ингээд нөгөө хивс мивс чи тийм иймэрхүү юм байх юм бол бас ингээд юмд шингээж яаж авч яах вэ тий? Шингээж ингэж кадтрын багсах. За тэг хевсайхан бол ингээд сэрүүхэн одоо газар ингээд доошоо харуулж ингээд гөвчихэд юм уу? Иймэрхүү арга хэмжээг авах хэрэгтэй гэж байгаа. За тэгэд энэ мөнгө устэнд өртөөд ингээд тэргээр ингээд тодорхой хэмжээнд амсгалцсан гэж үзэж байгаа бол хоол хүнсээр л одоо нөгөө нэг зайлшгүй нэрчимжүүлэх. За тэг биет шимэгдлийг бууруулахын тулд хоол хүнснийхаа л одоо дэглэмийг ингээд өөрчлөн гэсэн. Тэгэхээр энэ нь болохоор нөгөө хориглох хүнс болохоор зах саам удаа итэхгүй зах саам удаа гэсэн нэг хүнс хэрэглэх юм бол энэний шимэгдэлт бие даагийн хоригдлогтл нь улам нэмэгдэн гэж байгаа. За сонгин, сарымс, өндөг, за витамин С болон сэлэн агуулсан хүнсний бүтээгдэхүүн. За өхөр гаха, дахианы мах, өндөг, бууцаа, бэслэг, мөөг, шош дээр цайр агуулсан хүнсийг хэрэглэх юм бол тэр өмгөөсөө өөртөө нэгдүүлж нэг ялгарлтыг нь түргэсгэн гэдэг жаа. Тэгэхээр энэ хүнсний бүтээгдэхүүнийг төлөхөөр хэрэглэх ёстой. Амьсгалын замаар мөнгөөсөнд хордсон үед шинж тэмдэг нь 8-24 цагийн дараа илэрдэг байна. Амьсгалсан металл мөнгөөсны оролцоогоор 80% нь цусанд орж түүний эсэлдэггүй хэлбэр нь цус тархины хориор амархан нэвтэрч тархинд хүрсний дараа төв мэдрэлийн тогтолцоог гэмтээдэг байна. Иймээс мөнгөөсийг хууль бусаар оруулж ирж хадгалах, бусдад дамжуулах нь цаашлаад хүний амьнас нь заналхийлж байгаа аюул зүйл гэдгийг ард иргэд ойлгох нь чухал юм. Улсын хэмжээнд өнгөрсөн онд 225 удаагийн ойхэрийн төмөр гарч нийт 587.4 мянган га талбай төмөр төртөж иргэд аж ахуйн нэгж байгууллагад 77.7 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. Цагуур орчны шинжилгээний газрын мэдээлэлээр энэ оны 3, 4, 5 дугаар сард нийт бүс нутгаар хуурайшилт эрчимтэй нэмэгдэж ялангуяа ойхэрийн гал төмөр эрсдэлтэй өндөр аймагуудад олончлийн дунджаар илүү хальж хурд ундас багаар хуурдчихсан төлөв гарчээ. Тиймээс Монгол улсын шадар сайд онцгой комиссийн дарга инх төвшин ойхэрийн төмөрөө сөрчсөн сэргийлэх тэмцэх зарим арга хэмжээний талаар албан даалгавар гаргасан байна. Албан даалгаварт ойхэрийн гал төмрөөс сөрчсөн сэргийлэх бэлтгэл бэлэн байдлыг хангаж, гал төмөр унтраах зохион байгуулалтыг эртнээс сайжруулах, бүх шатны төрийн болон төрийн бус байгуулах, олон нийтийн оролцоог нэмэгдүүлж ажиллахыг холбогд албан тушаалтнуудад өөр болгочээ. Ноолуурын үржилгээ хэмээн худалдаачдын зүгээс маш их зээл олгсон байна. Ингээд 4-5 дугаар сард малчтаас бэлтгэсэн ноолуурыг килограмыг 90,000 төгрөг байхаар тооцсон зээл олгочээ. Тэгвэл дээр ханш тухайн үед бодтой байх уу гэдэг нэргэлзээтэй. Үүнийг өмнөх жилийн байдлаар тооцсон үзвэл өнгөрсөн жилийн хавар ноолуур худалдан авалтын үн 60,000-аас эхэлж ноолуур бэлтгэлийн нийт үед 100,000 төгрөг давж байсан. Ялангуяа хамгийн эхлээд бэлтгэдэг зүүн аймгийн сайн чанарын ноолуур үнэ 1 кг нь 110-120,000 төгрөг хүрч байсан. Энэ жилийн хувьд ноолуурын үнэ кг нь 60,000 төгрөгөөс эхэлж байна. Хинтэй аймагт өнөөдрийн байдлаар 1 кг ноолуурыг 40,000 төгрөг гэж байгаа бол Сүхбаатар аймагт 60,000 төгрөгөөс дуудаж байгааг Хөдөө Чухан бараа бүтээгдэхүүн Түүхийн биржийн мэдээллээс харж байна. Орсын холбооны улсын Владимир Путин Монгол улсын ерөнхийлөгч Баттулгын 55 насны ойг тохиолдуул нь энэ сарын 3-ны өдөр мэндчилгээ дэвшүүлжээ. Орсын холбооны улсын ерөнхийлөгч Путин мэндчилгээ дэвшүүлсэн цагтлаа эрхэм хүндэт ерөнхийлөгчөө таны 55 насны ойг тохиолдуул нь чин сэтгэлийн баяр хүргэж бөөг минь хүлээн авнаа. Ерөнхийлөгчийн хувьд болон өмнө нь төрийн хариуцлагатай албан тушаал хашиж байхдаа та элэг нэгтнүүдтэй хүндлэгдэж мөн олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ихээхэн нэр хүндийг олсон мөлий. Өнгөрсөн жил Будапешт болон Владивостокотно та бидний хийсэн ажил хэрэгч агуулгаар баялаг үйлстүүдийг эргэн санах таатай байна. Орос Монголын найрамдалд ард түмний сайн сайхны төлөө хоёр талын цаг үеийн асуудлаар тантай яриа хэлцээг өргөжлүүлж нэгт хамтран ажиллах гэдэгт найдаж байна. Танд бүх хүний эрүүл чирэг бий, аз жаргал, сайн сайхан, ажлын амжилтыг чин сэтгэлээсээ хүсэн ёроо хүндэтгсэн Путин гэжээ.
Манд тугай цагийн сайтыг ямар ч мэдээлэл өгөхгүйгээр хайж хэвлэл нийтлэг эрхчлөөнд халдсан хэмээн тус сайтын сэтгүүлчид хэлж байна. Олон улсын нэмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр буюу энэ сарын 8-нд эрхээ хамгаалан тэмцсэн жагсаалыг бүрэн эрхээр нь сөрүүлжсэний төлөө хаасан байх гэж Манд тугай цагийн сайтын эрхлэгч Цэндбат хэллээ. Мөн тэрээр хэлэхдээ бидний зүгээс ямар нэгэн хууль зөрчсөн бас садар самун ч юм уу секс сурталчилсан мэдээлэл тавиагүй харин үзэл бодлоо илэрхийлж байгаа ээжүүдийн үгийг олон төмөнд сонсоосоо гэж хүсч бодит мэдээллийг боддоор нь Ер нь манай улсад хэвлэлийн эрхчлэн маш их халдж байна. Юм бол хааж бууж эсвэл шүүх цагдаа дуудаг болжээ. Сэтгүүлч хаа газар очиод мэдээл авах гэхээр тэндээс эндээс зөвшөөрөл ав гэдэг. Гадаадын сервер найдвартай гэж бодож пост байрлуулсан ч бас л найдваргүй юм байна. Манай улсын эрх хүхэ байгууллагаас мэдээл явуулаад тийм хурдан хаачглаа гэж үзэж байна гэтлээ. Дорнод аймгийн Баян Төмөн сумын жаргалан тугагийн нутаг ам цагаанд эрс хэмээх газар тавржиж байгаа улсын саймалчин Мөнх Болдын Имбу Мөнгөн Ингнээс энэ сарын 4-ний өдөр ихэр цагаан бот гарчээ. Тиймээс төрт ёсны уламжлал Монгол Төмний ёс заншлыг хүндэтгэн дагаж Монгол улсын ерөнхий сайдад ихэр цагаан ботхны зургийг гардуулах юм байна. Энэ ихэрлэгийг эрт дээр үес монголчууд сайн цагийн эхлэл хэмээн бэлгэдэж ирсэн дүгтээ. Улсын саймалчин Мөнх Болдын 26 жил мал маллаж, мал сүргэн 5 төрөлтөө өсч 50,000 хүрчээ. Тэрээр одоогоос 15 жилийн өмнө айлаас инг охин тор худалдан авч Тэмээ сүргийн эхлэлийг тавьсан байсан бол өдгөө 40 гаруй болж өсөд байгаа юм байна. Тэдний 10-аад ингэтэй жилдээ 5 орчим ботголдог гинэ. Харин энэ хавар ихэр бот гарсан түүнийг төдөөгөө дорнодчуудын магнагийн хүү тэнэлэгчээ. Дорнод аймгийн засаг дарга Бадам сүрэн малчны хотод очин хүндэтгэл үзүүлж Монгол бүл өргөмжлөл гартуулсан байна. Мөнх Болдын аав Монгол улсын Монголын радиогийн сөрөгчлөгч Ахмад Сэтгүүлч соёлын гавь цэцгэлт нь хэрэг Дорнод аймгийн Тэмээ сүргийн том нэмэгдүүлэх зорилгоор Тэмээ дэд хөтөлбөрийг санаачлан эхлүүлсэн юм байна. Даширам сонирхолтой Дорнод аймагт 74 оны 2-р сард Цагаан Нова сумын Галуут нэгдлийн мөлчин Цэвэн Доржийн Тэмээний сүрт Улаагч нэгнээс ихэр ботог гарч байжээ. Дараагийн мэдээ. Өвс аймгийн Унгас сургууль болох Хөлмөрийн дээд сургуулийн түүхт 20 жилийн өмнө энэ онд тохиож байна. Ойн хүрээнд зохион байгуулагдах томоохон ажлуудын эхлэл болгож Хөлмөрийн дээд сургууль ба хөгжлийн чиг хандлах нэртэй эрдэм шинжилгээний бах хурал зохион байгуулагдлаа. Эрдэм шинжилгээний бах хуралд нийт 9 нэгтгэл хилцүүлэгдчихэ. Сэтгэл байгаа. Нийгмийн захиалгын мөн цаашлаад ард түмний захиалгаар 1998 онд үүд хаалганы яж байсан Увс аймгийн Ууган дээд сургууль, Хөлмөрийн дээд сургуулийн түүхт 20 жилийн ой энэ онд тохиож байна. Хөлмөрийн дээд сургууль нь 20 жилийн хугацаанд 16 удаагийн төсөлтөөр 1000 гаруй эдийн засгийн ухааны мэрэгжлийн бэлтгэж, орон нутгийнхаа төдийгүй улсынхаа хөлмөрийн зах зээлд нийлүүлсэн бахархам амжилттайгаар түүхт ойтойгоо золгож байна. Хөлмөрийн дээд сургууль 20 жилийн ардаа үдэж, энэ цаг үед дараагийн 20 жилийнхээ түүхийг эхлүүлж Хөгжлийнхөө чиг хандлагыг тодорхойлох хариуцлагатай бөгөөд түүхэн цаг хугацаан дээр ирээд байна. 20 жилийнхээ ой хүрээнд зохион байгуулах томоохон ажлуудын эхнийх нь эрдэмтэд, багш судлаачид, оюутан залуусын дунд Хөлмөрийн дээд сургууль ба хөгжлийн чиг хандлах сэдэвт эрдэм шинжилгээний бага хурал зохион байгууллаа. Эрдэм шинжилгээний бага хурлын үеэр тавигдсан илтгэлүүдийг нээлттэй хэлэлцэж, цаашлаад хөгжлийн чиг хандлагаа тодорхойлох сэжмээ олж авах зорилготой юм. Энэ аймагт одоо дээд сургууль байгуулагдсан явдал бол Ухс аймгийн ард түмэн төдийгүй Баруун аймгийн ард түмний залуучуудад эдийн засгийн дээд боловсрал мэдлэг олгох бага зардлаар бас ард түмэндээ хувь нэмэр оруулж бага зардлаар чанартай одоо дээд боловсрал эзэмших зориулагдсан энэ ард түмний захиалгаар байгуулагдсан ийм дээд сургууль юм байнамаа. За энэ дээд сургууль нь өнөөдөр өөрч хөгжөөд 20 жил болчлоо. Эдэр залуухан 20 настай энэ дээд сургууль бол өнөөдөр бид нэр эрдэм шинжилгээний хурлаараа бүр хөдөлмөрийнхаа дээд сургуулийн одоо хөгжил чиг хандлага гэдэг нэр өгж байгаа явдал бол бид нар 20 жил энэ одоо тодорхой түүхэн үүрэг гүйцэтгсэн Увс аймгийн болон бүс нутгийн одоо хөгжил нийгмийн эдийн засгийн хөгжилд бол бодитой томоохон хувь нэмэр оруулсан байна. За энийг би бол юугаар илэрхийлэх үү гэхээр одоо өнөөдөр манай 1000 шахам оюутан төгссөн байна. Эдгээрийн 90 орчим хувь нь бол одоо нийгмийн янз бүрийн салбарт одоо өөрийнхөө төгссөн мэрэгжлээрээ өр бүтээлтэй ажиллаж байна. Энэ бол одоо манай тодорхой Увс аймгийнхаа залуучуудад хувьд нь бас амьдралд нь цаашдын одоо ирээдүйд нь оруулж байгаа томоохон байны хөрөнгөрүүлтэй гэж бид нэгж үзэж байгаа. Одоо өнөөдрийн өндөрлгөөс эргэн харахад энэ сургуулийг бид нэн 20 жилийн ойтойгоо холбоодуулаад шинжлэх, өөрчлөх шин зорилт өнөөдрөөс эхлэн тавигдчихсан.
Хөдөө нэг маялцааны дээд сургуулийн эрдэмтэн багш нар болон тухайн сургуульд ажиллаж байсан багш нар бусад зочид төлөөлөгчдөд оргид оролцлоо. Зочид төлөөлөгчдийн хувьд хөдөлмөрийн дээд сургууль дараагийн 20 жил сургуулийн баазаа сайжруулсан, багш нарын хавар чадварыг дээшлүүлсэн, гадаад харилцаагад хилсэн томоохон сургууль болж хөгжих ёстой гэдэг дээр ижилхэн байр суурьтай байсан юм. Энэ он практикийн байхрал бол их онцгой ач холбогдолтой гэж очиж байна. Тэгээ энэ ач холбогдлын үүдтэй зэрэг түүхийн нэлийн алс зайнаас харж үзэж одоо дүгнэж болох юм. Монгол орон дөрөв шивлийн хөдөлгөөн үүсэж көгчсөний 100 жилийн хойг өнгөрсөн он тэмдэглэж өнгөрсөн дэлхийн орон даяар. Тэгэхээр энэ хөдөлгөөнөөс л ерөөсөө энэ сургуулийн анхны үүсэл 100 жилийн өмнө тавигдсан гэж бодож байгаа. Монгол орон зах зээлийн эдийн засгад шилжсэн 97 оны үед энд улс аймгийн хязгаар нутгад улс аймгийн баруун одоо хязгаар нутгад энэ үйлдвэр шинжилгээний сургуулийг Монголын үйлдвэр шинжилгээний холбоо санаачи байгуулсан. Хөдөлмөрийн дээд сургууль төв сургуулийн манай Улаанбаатар хотод байгаа төв сургууль харьяа энэ сургууль байна. Тэгээ энэ дээр ямар нэгэн үйлс шин нөхцөл зах зээлийн эдийн засгад ажилчтай мэрэгшүүлэх, төлөвшүүлэх, мэрэгжлийн шин ажилчин бэлтгэх асуудал бол үйлдвэр шинжилгээний нэг том өөр гэж. Тэгээд энэ том өөрийн дагуу энэ сургууль байгуулагдаж одоо 20 жил байна. Энэ одоо сайхан гэгийн эртний уурхад миний бие одоо 5 жил ажиллаж энэ галдгоноос бас одоо хоол идэж энэ одоо сургуульд ажиллаж бэсний хай төлөө одоо үн цэнтэй болж энийхээ хэрээр одоо цаашлаад хувийн болоо төрийн байгууллагын ажиллах ийм дадлаг туршлага бас суссан гэдгийг би бас энэ ойн өдөр бас тэмдэглэж хэлхийг хүсэж байна. Тэгэд энэ сургуулийн өнөөдөр одоо зохион байгуулж байгаа энэ хүндэтгэлийн одоо эрдэмжлэгийн байгууллалт одоо бас ингэж намайг хүндэтгэн үрж байгаад одоо нийт хамт олон удирдлагууд нь бас одоо баяр талархсанаа бас илэрхийлье. Тэгээд би одоо энэ сургууль бас ажиллаж байсан хүний хувьд бол цаашдаа эхний 20 жилийн одоо хөрсөн үрдүн энэ олд амжилтаа тэмдэглээд цаашид дараагийн 20 жилд одоо юу хийхээ одоо бид ярилцахаар ингэж цуглаад байна. Хөдөлмөрийн дээд сургуулийн хөгжлийн чиг хандлагын эхлэл тавигдсан гэж хэлж болно. Учир нь хөдөлмөрийн дээд сургууль гадаад харилцаагаа дэлж бүгд найрамдах солонгос улсын Дуньяны их сургуультай хамтран ажиллах гэрээнд гарын үсэг зурсан билээ. Ингэснээр тус сургуулийн оюутан залуус хөдөлмөрийн дээд сургуулийн болон бүгд найрамдах солонгос улсын Дуньяны их сургуулийн давхар дипломтод өсөх юм а. Нэг усанда олон улсын боловсрал эзэмших үүд хаалга нэгдсэн гэж хэлж болно. Хөдөлмөрийн дээд сургууль хөгжлийн шинэ үе шатн дээр ирж хөдөлмөрийн зах зээлд шилдэг боловсон хүчнүүдэд мэлтгэж эхэлнэ. Дарагийн мэдээ. Дэлхийн сүрэгийн эсрэг өдрийг өгтөн аймгийн засаг даргын хамгийн газар, эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг хамтран сүрэгүй ирээдүйн төлөө хамтдаа зөвлөлт уулзалтыг зохион байгууллаа. Уулзалтанд анхан шатны мэрэгжлийн байгууллагуудын эмч мэрэгчлэнүүд оролцсон байна. Дэлхийн нийт 3 дуусарын 24-ний өдрийг сүрэгтэй дэмжих өдөр болгон тэмдэглэж ширчээ. Манай улс энэ өдрийг тэмдэглэн сүрэгийн хор уршигыг иргэдэд сурталчилн, өдөчлөн сэргийлэх арга хэмжээ авдаг. Сүрэг өвчин бүрэн эмчлэгддэг боловч дэлхийн нийтээр сүрэг өвчний улмаас жилдээ 1.7 сая хүн нас бардаг байна. Харин сүрэгийн халдвараар өвчилсэн шин тохиолдол жилдээ 9.4 сая бүртгэдэг гэсэн тооцоог дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргажээ. Анх 1882 оны 3 дугаар сарын 24-ний өдөр доктор Роберт Коч сүрэгийн вирусыг анх илрүүлсэн байна. Үүнээс хойш 100 жилийн дараа буюу 1882 оны 3 дугаар сарын 24-ний өдрийг дэлхийн сүрэгтэй дэмжих өдөр болгон зарласан байна. Энэ өдрийн хүрээнд аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэг засаг даргын тамгийн газарт хамтран анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудын эрхлэгч эмч, лаборант, нийгмийн эрүүл мэндийн ажилтны нарыг хамруулсан сүрэгийн ирээдүйн төлөө хамтдаа зөвлөлт уулзалтыг зохион байгууллаа. Энэхүү үйлдэл нь бол өрхий нэг сумаас бол 4 хүн, 3 хүн хамрагдаж байгаа. Эрхлэгч эмч, лаборант, нийгмийн эрүүл мэндийн ажилтан ингээд эдгээр хүмүүс бол тухайн сум болон анхаачны дээр бол хамтарсан багаар аялдаг. Нэг баг болж ажиллах хэвээр учраас энэр хүмүүсийг бол цуглуулж мэдээлэл өгч одоо хамтраа аялж тулгамж байгаа асуудлыг бол сонсож байгаа гэсэн уулзалт болж байгаа гэсэн үг. Энэхүү уулзалтын бас хоёр дахь зорилго нь дэлхийн эмчтэрийн өдрийг өгөхтэй бид төхөн нь бол эмчтэрийн одоо бас оролцоог хангах, эдгээрийн нөлөөллөө аялах зохион байгуулалт зорилготоор бас хийж байгаа. А тэгээд ер нь хөтөл манай аймгийн төвшөнд ер нь дэлхийд тахнаа сүрэгэн тохиолдлоо тархалт өндөр байгаа. Манай аймагт бол өнгөрсөн тохиол өнгөрсөндөөс энэ жил бол нэгээс хоёр тохиолдол буурсан боловч олон юм дасалтай сүрэг бол 2-3 тохиолдол бүртгэсэн байгаа бид төхөн нь бол анхны төвшөнд эрт илрүүлэх шаардлагатай гэдэг нь харагдаж байгаа.
Тэгээд бол энэ жил ерөнхийдөө манай эрүүл мэндийн салбар бол халдвар төвчн тэр дундаа бэлгийн замаар дамжих халдвар зүрэгийн асуудал бол энэ жил ялангуяа бид их нь бол гол анхаарч ажиллахаар зөвлөлт тавьж байгаа. Мөн бол одоо дулаараад 3-4 сараас бол тарайлан зүүн ханга давт хэмт тархалт өндөр сумууд бол эрт идэвхтэй аялал зохион байгуулж ажиллана гэсэн зөвлөлт тавьж ажиллаж байгаа. Тэгээд энэ удаагийн зөвлөлтөх уулзалтанд бол бид бүхэн ямар үр дүн хүлээж байгаа хэрэг энэс бол манай анхаарчны байгуулсан төвчн тулгамж байгаа асуудлуудаа гаргаж ирээд холбогдох бид удирдлагуудаа танилцуулна. Бодлогын төвчөнд бол шийдвэр гарганаа гэсэн зөвлөлтөөр цуглуулж ингээ уулзчихнаа. Сүргийн сүрийн ингар халдварлагддаг халдвар төвчин бөгөөд ханиа томуутай адил амьсгалын замаар халдварлагддаг тул энэ өвчнөөр хинч өвчилж болно. Халдвар авсан хүмүүсийн 10 орчим хувь нь өвчилж, үлдсэн ихэнх хувь нь өвчлөлгүйгээр амьдралын туршид сүрийн халдварыг хадгалсаар явдаг байна. Тиймээс эргэд удаан хугацаагаар буюу 3-7 хоногоос илүү ханиалгах, цээжээр өвдөх цустай буюу чэртэ ханиалгах, шалтгаангүй жим буурах, халуурах шинжтэмдэг илэрч байвал эмчд яаралтай үзүүлж сүрийн шинжилгээ өгөх шаардлагатай байдаг байна. Сүрийн идэвхтэй өвчин бөгөөд эмчийн завраар имээ 6-аас 8 сар тогтмол уухад бүр нь эдгэрдэг байна. Анх шатны байгууллагууд эрт илрүүлэг оншилгоонд хамруулах ажлыг зохион байгуулснаар сүрийн өвчлөгийг бууруулах бүрэн боломжтой гэдгийг эмч мэргэжлэнүүд ярьж байна. Дараагийн мэдээ. Замын цогцлогийн албанаас гаргасан төлөвлөгөөний дагуу энэ сарын 5-наас ачаа тээвэрлэлт нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Энэ хүү арга хэмжээний хүрээнд ачаа тээвэрлэж байгаа жолооч нарын хариуцлагыг нэмэгдүүлэх чиглэлтэй ажиллаж байна. Цагдаагийн газрын замын цагдаагийн тасгаас ачааны автомашины бүрэн бүтэн байдал ачаа тээвэрлэлт нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж байна. Ачааны автомашинаар бараа бүтээгт хүн тээвэрлэх үйл ажиллагаа эрхэлдэг аж ахуйн нэгжүүдийн тээврийн хэрэгслүүдэд тавих хяналтыг эрчимжүүлэх, техникийн хувьд бүрэн бүс эвдрэл гэмтэлтэй стандартын шаардлага хангаагүй тээврийн хэрэгслээр хөдөлгөөнд оролцож байгаа хуулийн этгээд жолооч нарт шийтгэл өнөгдүүлж зөрчил дутагдлыг арилгуулах, болзошгүй осол хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор дээрх арга хэмжээг авч ажиллаж байгаа юм байна. Хамгийн гол нь ачааны автомашины бүрэн бүтэн байдал гэдэг маань болохоор одоо аюулгүй ачаа. Хамгийн гол нь аюулгүй ачаа тээвэрлэлтийг одоо хангаж явах. Ачааны бүрэн бүтэн байдал, ачааны аюулгүй байдал, замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль дүрм, холбогдох журам стандартын хэрэгжилтийг хангах, түнчлэн замын зохион байгуулалт, техникийн бүрэн бүтэн байдалд хяналт тавих, илэрсэн зөрчил дутагдлыг бол арилгуулах одоо манай энэ арга хэмжээний ачаал бүтэл нь оршиж байгаа маа. Тэгэхээр ачаа тээвэрлж байгаа жолооч нар манд ачааныхаа бүрэн бүтэн байдлыг хангаж болон нэг царга хэмжээний хүрээнд олон улсын чанартай автозам, хот хоорондын болон хотын доторх замуудад хяналт шалгалтыг эрчимжүүлж, илэрсэн зөрчлийг арилгуулж, холбогдох арга хэмжээг тооцон ажиллаж байна.